ярьж байгаа энэ шинэ эдийн засгийг бий болгоход одоо тодорхой бас бодлого хэрэгтэй байна. Энэ бол яг нэг төсөв мөнгөтэй бол шууд холбоотой юм бол биш юм байна. Жишээ нь би энэ гүйцэтгэлийг нь харахаар 2016 оноос жишээ нь одоо энэ санхүүгийн зах зээл дээр гээд ингээ харахаар 14 компани олон нийтэд хувьцаагаа санал болгосон. Үн цаасны биржээр бол одоо нэг компани олон нийтэд хувьцаагаа санал болгосон гэдэг нийтдээ 81.4 тэрбум төгрөг татсан байгаа. Энэ бол бүр 57%-аар 3 жилийн дотор 16-аас 19 оны хонд өссөн юм үзүүл тарагдаад байгаа хгүй. Энд бол бас төрийн дэмжлэг байсан байж болно. Гэхдээ энэ бол хувийн хөвшил компаниуд өөрсдөө нээлттэй компани болёо гэдэг ийм хэрэгцээ шаардлага бол байгаад иргэдч өөрөө бас нэг нь хувьцаа авъя гэдэг ийм ойлголт бас өөрсдөө бий болгож байна шүү дээ. Тэгэхээр энд бас нэг өөрчлөлт харагдаад байна. А ингээд эргээд энэ одоо гүйцэтгэлээс харахаар болохоор бид нар одоо жишээ нь компаниудын тоо боёо 2019 онд хөрөнгийн биржийн бүртгэлтэй 198 компани байсан мөртлөө энэ нь 3 жилийн дотор 29 компаниар буурсан байна. Бүр эсэргээр. Тэгэхээр эндээс юу харагдаад байгаа гэхээр компани хэрвээ олон нийтэд хувьцаа гаргаж чадах юм бол зах зээл нь байна. Хэрэглэгчид бол хувьцаа ус худалдаж авч ий мөнгө төгрөг босгож болж байгаа. Санхүүгийн зах зээлийг хэрвээ төр дэмжих юм бол гэтэл компаниуд буураад байгаа нь юутай холбоотой вэ гэхээр энэ бол ерөөсөө хууль эрх зүйн орчин байхгүй. Тэгэхээр сангийн хамны зүгээс энэ мэдээллийн ил тод байдлын одоо хууль эрх зүйн орчиг сайжруулах зайлшгүй шаардлагатай юм аа. Энд дээр ямар өөрчлөлт хийж байгаа вэ? 20 гаруй жил огт хөндөөгүй дампуурлын хууль гэж нэг хууль байна. Энэ хууль бол өөрөө одоо дампуурцсан нэг юм хууль байна. Хүн хүрч чаддаггүй. Тэгэхээр эн чинь өөрөө хөрөнгө оруулагчдын бизнесийн эрх ашигыг хамгаалахад энэ хууль өөр хангалттай биш. Тэгэхээр үнэхээр энэ шинэ эдийн засгийг бэхжүүлэе гэж байгаа бол бид энэ санхүүгийн зах зээлээ босгож ирье гэсэн ийм бодлого байгаа бол энэ мэдээллийн ил тод байдлын хувьд дампуурлын хуулийг сангийн яам бас хууль зүйн яамтай хамтарч оруулж ирэх төлөвлөгөө байна уу? Дээрээс нь одоо даатгалын компаниуд. Даатгалын компаниудын нийт хөрөнгө оруулалтын хэмжээ 365 тэрбум төгрөгийн нийт хэмжээтэй байгаа. Энэ бол 2016 онтой харьцуулахад өнөөдөр 43%-аар мөн өссөн багхгүй. Гэтэл энэ даатгалын компани дотор ч зөвхөн даатгалын үйл ажиллагаа явуулдаг биш. Миний нөгөө яриад үйсэн тэтгэврийн сангийн одоо үйл ажиллагааг явуулдаг даатгалын компани нэртэй байгууллагууд бий болцсон байнамаа. Энэ чинь нөгөө хадгалан зээлийн хоршоо шиг хэрэглэгчдийг хохироно. Насан туршийн даатгалд одоо хамрагдж байгаа тэтгэврийн сан нэртэй олон байгууллагууд өнөөдөр даатгалын компани даатгалын эрх зүйн орчинд үйл ажиллагаа явуулаад тэгээ өнөөдөр нэг компани дээр 2000 гаруй хэрэглэгчтэй байгаа хэвгүй юу? Сар болго мөнгө төлөө явж байгаа хэвгүй ирээдүйд би одоо тэтгэвэр авнаа үр хөвгтөө өвлүүлнэ гэд. Тэгэхээр энийг хүссэн ч хийсүүлсэн ч болвол энэ даатгалынхаа эрх зүйн орчиг сайжруулах хэрэгтэй байна. Хоёрт өмнө 4 жилийн одоо өнгөрсөн 4 жил энэ чөлөөт бүсийн хувьд орж ирэхэд дижитал биржийг байгуулах асуудал өндөгж исэн. Энэ дижитал биржийг байгуулах, чөлөөт бүсүүд төр энэ биржийг байгуулах, үнд цаасыг тэр блокчейн дээр санал болгох, хөрөнгийн бирж дээр тавигддаг тэр олон босгуудыг багсгаж өөрчлөлт ажил бол байгаа юм. Тэгэхээр энийг өнгөрсөн хугацаанд инновацийн хуулийн дээр бид гарааны компани олон нийтэд хувьцаагаа арилж болно гэж заагаад өгсөн. Энийг санхүүгийн зохицуулахаараа хийх ёстой. Санхүүгийн зохицуулахаараа хизээ энэ тайлан нэгтгэдгээ болоод санхүүгийн зах зээлийг одоо дэмжих бодлого руу орох вэ? Тэр энэ дэр сангийн ам төлөвлөгөө байна уу гэдэг асуулт. За хурлын дотор сайд за энэ өнгө төсвийн хүрээ төсвийн төсөөллийг хилцэж байгаа. За би учрал тгшний асуултанд хариулъя. За үнд цаасны зах зээлийн тухай даатгалын тухай хуулийн шинжилсэн найруулгуудыг боловсруулах ажлын хэсэг бол гараад ажиллаж байгаа гэдгийг би хэлмээр байна. За энэ дотроо одоо хамтарсан даатгалыг нэвтрүүлэх, дотоодын давхар даатгалыг хөгжүүлэх, цахим даатгалын зохицуулалтыг бий болгох асуудал зэрэг энэ зүйлүүдийг хийж байгаа. Тэгээ би зөвхөн хэд хэдэн тоо бас энэ дээр хэлчихмээр байна. Даатгалын салбар бол энэ 2016 онтой харьцуулах юм бол даатгалын салбарын одоо ашигтай ажиллагаа нь бол 11.4 тэрбум төгрөгэйсэн бол 2019 оны байдлаар 22.7 буюу ашигтай ажиллагаа нь бол 2 дахин нэмэгдсэн. За нийт хөрөнгө нь бол жишээлбэл 208 тэрбум төгрөг байсан бол
2019 онд 365.8 тэрбум төгрөг болж өссөн. За өөрийнх нь хөрөнгө нь бол 257.6 тэрбум төгрөг байсан бол 339.4 тэрбум төгрөг болсон байгаа. Ер нь даатгалын салбар дээр бол өсөлтүүд байгаа. Гэхдээ энэ бол мэдээж 2016 онд нөгөө хямрчсан байхсан үедээ харьцуулахад ийм өсөлт гарч байгаа. Хэдий ч бид нар цаашдаа бол энэ бид нар давхар даатгалын тогтолцоо улам сайжруулах, цахим даатгал болгох, иргэдэд энгийн хэлбэрээр одоо очих, даатгагч даатгуулагч ирэх ашгийг хамгаалах зэрэг ийм арга хэмжээнүүдийг одоо авч хэрэгжүүлэх ёстой гэж одоо үзэж байгаа гэдгийг би нэгдүгээрт хэлмээр байна. За хөрөнгийн зах зээл дээр бол нийтдээ оролцогчдын тоол хэрэгсэл таны төрүүн хэлдгээр бол санал за хэлж байгаатайг адилхан тоо нь бол өөрчлөгдчихгүй байна. 2016 онд хувьцаат компаниуд 302 байсан бол 19 оны байдлаар 307 гэж тавхнаар нэмэгдсэн байгаа. Хөрөнгийн зах зээлийн үнэлгээ бол нэмэгдсэн. Компаниуд бол 1.814 тэрбум төгрөг байсан бол одоо 2.693 гээд үндсэндээ бараг 2 дахин нар бол энэ хөрөнгийн зах зээлд үнэлгээ инк компаниудын нь бол нэмэгдсэн байж байгаа. За гих ийм байна. Тэгэд бид нар бол цаашдаа юу гэж үзэж байгаа вэ гэхээр төрийн хэлсэн ажлын хэсгүүд гараад ажиллаж байгаа. Биржийн бус зах зээлийг бол хөгжүүлээ. Зах зээл ил тод байдлыг дэмжих системийг нэвтрүүлээ. Тэгээд энэ хөрөнгийн зах зээл дээр оролцож байгаа тэр төрийн зүгээс одоо үзүүлж байгаа юм уу? Эсвэл тэр хөрөнгийн зах зээл дээрээс үзүүлж байгаа тэр үйлчлэгээнүүдийг бас үзүүлдэг компаниудыг их оновчтой болгоё л гэж одоо бид нар үзэж байгаа гэдгийг хэлнэ. Ер нь цаашдаа бол бид нэ блокчейн технологи төр үндэссэн энэ системийг бол нэлээд нэвтрүүлнэ гэдэг ийм байр суртаа бол байгаа гэдгийг би бол хэлье. Баярлалаа. Асуусан асуулт тийм. Өнчи гişүүн асуухыг би хариулахгүй юм. За энэ хариулт гişүүн Хөрлөбөтөр цагийн сайдын цаг явж байна. Энэ чинь Улсын хурлын гişүүн уучрал асуусан бэ? Тэр асуултанд нь хариулж байна. За. За одоо ихэнх гişүүн ширнэн бандын адшаа. Асуулт. За. Ирхэм гişүүд